За үргэлжлээд дансны авлигын хасалт. За бидний хичээлийн зорилт 4 явж байгаа гэсэн. Хичээлийн зорилт 4. Тэгэхээр нэгтлэн модох бүртгэлд авлигыг данснаас хасдаг. Аа нэг гурван тохиолдол байдаг. Өөрөөр хэлэх юм бол нэгдүгээр дансны авлигыг цуглуулж байгаа. Тэр дансны авлигын хасалт гэдэг чинь нөгөө авлигын бууралт гэсэн санаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр авлигаа цуглуулж байгаа тохиолдол байж болж юм. За хоёр дахь нь дансны авлигаа барьцаалж болдог. Барьцаалж мөнгөтэй болдог. Санхүүжилт авдаг, тийм ээ. За эсвэл гурав дахь нь дансны авлигын борлуулалт гэж байдаг. Эдгээр гурван тохиолдолд авлигыг данснаас хаснаа гэж байна. Хаснаа гэж байна. За тэр дундаа бид нар энэ цуглуулалтыг бол бид нар сая өмнөх жишээнүүдээр бол хангалттай үздсэн байна, тийм ээ. За барьцааллын асуудлыг бол таад агсан төвчний хичээл дээр заар дунджны нэгтлэн мод бүртгэл дээр үргэлжлүүлээд үзсэн. За бид нар энэ хичээл дээр дансны авлигын борлуулалт гэдэг талаар товчхон үзнэ гэж байна. Товчхон үзнэ. Тэгэхээр авлигын борлуулалт хийлээ. Тухайн авлигыг авж байгаа тал нь санхүүгийн компани эсвэл банк байдаа гэж байна. Тэгэхээр тухайн банк нь өөрөө бизнесээс тухайн компаниас авлигыг худалдаж аваад дараа нь хэрэглэгчээс төлбөрийг шууд цуглуулдаг. Авлаг борлуулдаг компанид шимтгэл ногдуулж байгаа. Шимтгэл ногдуулж байгаа. Тэр авлаг борлуулж байгаа шалтгаан нь юу юм бэ гэхээр одоо чи манай А компани Б компаниас авах авлагатай байлаа. Гэтэл манай А компани санхүүгийн эргэлтийн хөрөнгөгүй болсон. Авлагаа авч чадахгүй. Тэгээ бид тэр дараа чи үйлдвэрлэлээ явуулах гэдэг төрөл бүрийн зардал гарах гэдэг мөнгөгүй болсон. Үйлдвэрлэлээ явуулах мөнгөгүй болсон. Тэгээ санхүүгийн асуудалтай болонгууд тэр авлагаа борлуулж байгаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр авлагыг авж байгаа тал нь тодорхой хэмжээний шимтгэл хассан нүгээр арай бага дүнгээр авлагыг авдаг гэсэн үг. Тэгээ ихэвчлэн бол худалдан авсан авлагын 1-3% шимтгэлийг борлуулагч тал нь бол төлж байдаг юм аа гэсэн үг. За энэ жишээ харуулж байна те. За энэ компани, за энэ нэг банкны авлагыг тийм үү? За энэ факторт борлуулсан юм. Тэр фактор гэдэг бол банк гэдээ ойлгочих болно шүү. Банк гэдээ ойлгочих болно шүү. А 600 мянган авлагаа борлуулад борлуулсан авлагын дүнгээ 2% шимтгэл авна гэж байна. Тэгэхээр борлуулалтаа бүртгэхэд мэдээж авлагаа данснаас хасж байгаа. Тэр дундаа борлуулалт хийж байгаа юм чинь кредиттэй дансны авлага 600, дебиттэй шимтгэл хассан дүнгээр 588 мянга орж ирнэ. Дебиттэй борлуулж байгаа талын үйлчлэгээний шимтгэлийн зардал 12 мянгаар бүртгэнэ гэж. За дараа нь кредит картын борлуулалт гэж бас ойлголт байдаг. За энэ жижиглэн худалдаа эрхлэгчд бол карт гаргаж байгаа талд 2-6% шимтгэл төлдөг. За бас мөнгөн борлуулалтаа яг ижил бүртгэл хийгддээ гэж байгаа тийм. Тэгээ кредит карт ашигласны давуу тал нь юу юм бэ гэхээр карт гаргагч нь хэрэглэгчийн зээлийн талаар бол судлаад мэдээлэл авчдаг. Хэрэглэгчийн бас дансыг хөтлөө авчдаг. Тэгэхээр карт гаргаж байгаа тал нь өөрөө мөнгийг цуглуулах үүрэгтэй. За мөнгийг бас илүү хурдан хүлээж авдаг. Бас иймэрхүү давуу талууд бол байдаг шүү гэж. За одоо энэ дэр харж байна те. За энэ компани Ям Music компаниас 60,000 долларын хөгжим кредит карт ашиглан худалдаа авсан. Кредит картны шимтгэл 3% гэж байна. Тэгэхээр энэ 3% шимтгэлийг банкндаа төлж байгаа гэсэн үг шүү дээ. Банкндаа төлж байгаа. Тэгэхээр би 60,000-ын борлуулалт хийчээд 180-ыг банкндаа төлөө 5,820-ыг хүлээж авч байгаа гэсэн үг байхгүй юу? Мөнгөө шууд хүлээж авч байгаа. Ер нь бол давуу талтай. Давуу талтай. Компани борлуулалтыг бас нэмэгдүүлж идэг зүйл юм аа, кредит карт. За ингээд бидний лекц номер 3 бол дуусч байна. Тэгээ лекц номер 3-ийн агуулга бол за авлагын талаар, авлагын төрлийн талаар, за бүр тодруулж хэлэх юм бол яг ихэнх нь дийлэнх нь яаж вэ? Дансны авлагын талаар ярилээ шүү, тийм ээ. Тэгэхээр багш нь классрум дээр
Lex номер 3-т холбоотой нэмэлт унших материалуудыг оруулсан байгаа. Тэдгээрийг дэлгэрүүлж сайн уншаарай. За ингээд та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа.